За тэгэхээр усны талаар ирүүлсэн тань мэдээлэлтэй нэлээд танилцлаа. За ялангуяа эргэцүүлэн орчин бүрдүүлэх чиглэлээр үн тарифын одоо бодлогоор одоо энэ усны хэрэглээг зөв зохистой хэрэглэхэд нэлээд бас амжилтууд гарсан байна, хийгдсэн байна. За би энэ ард иргэдийн усны эрүүл ахуйн шаардлагын талаар бас асуух гэсэн юм а. Өнөөдөр манай улсад хавдрын өвчлөл их өндөр байна. За тэгээд ер нь усны энэ эрүүл ахуйн шаардлага хангасан хангаагүйдээр бас нилээд эргэж шүмжэлтэй ханддаг. Тэгэхээр яг ард иргэдийн хідэн хувь нь энэ эрүүл ахуйн шаардлага хангасан усыг хэрэглэж байна вэ? Ийм тооцоо судалгаа байна уу? Гэдэг асуумаар байна. За дээрэсний энэ аж ахуйн нэгжүүдэд бас энэ үйлдвэрлэлийн зориулалттай усыг нь яг одоо нийлүүлэхт юм бодлого байна уу? Саарал ус хэрэглэх байдлыг одоо яг хэрхэн яаж дэмжиж байна? Өнөөдрийн байдлаар энэ аж ахуйн нэгжүүд хэрэглээнийх нь хэдэн хувь нь саарал ус болж чадсан бэ гэдгийг асуумаар байна. За мөн энэ ус бохирдуулагч их үүсвэрүүд байгаа. Энийг хэрхэн багасгаж ямар үр дүнд хүрвэ? Янз бүрийн одоо энэ ариутгал цэвэрлэгээний технологийн дэвшлийг одоо хэрэглэж байна уу? Эсвэл зүгээр гол ус руугаа ингээд цэвэрлсэн болоод хийж гэнүү гэдгийг асуумаар байна. Тэгээ ер нь энэ судалгаа шинжилгээнийхээ зардалд хэр их мөнгө зардаг юм бэ? Яг энэ усны эдийн засаг үр ашгийг дэмжих чиглэлээр. Яг тэгэхээр бид энэ шинжилх ухаанч бодлогогээр ер нь энэ усны асуудлыг бас зөв зохистой зохицуулж чадахгүй хаа. Тэгэхээр энэ дээр зардал мөн гаргадаг юм уу? За хамгийн сүүлийн асуудал нь Улаанбаатар хотын цэвэрлэх байгууламжийн шинжлэх ажил ямар төвшөнд явж байна? За энэ мянганы сорилтын корпорацтай 350 сая долларын гэрээ хийсэн. Одон төгшөн болсон уу? За. За 21 уртсан сайд. Тэгшний асуултанд хариулъя. За усны судалгаа шинжилгээний ажилд бол жилдээ нэг 400 орчим сая төгрөний төсөв төсөөлөгддөг. За манай усны мэрэгжилтнүүдийн одоо жил болгон гаргаж байгаа тооцоогоор бол жишээлбэл гүний усны судалгааг бид нэр хийхэд жилдээ 750-аас 1 тэрбум төгрөгийн ийм төсөв шаардлагатай байдаг. За сүүлийн жилүүдэд харамсалтай нь 2019-с 2021 онд ялангуяа энэ гүний усны судалгаа хийх төсвийг бол бүрэн шийдээгүй, нэгч төрөв төсөвлөгдөөгүй ийм байдалтай байдаг. За манай нийт нутаг дэвсгэрийн дөнгөж 15% нь бол гүний усны нөөцийн судалгаа хийгдсэн ийм байдалтай байгаа. За манай Монгол улсын нийт хүн амын 82.5%-ийг одоо ундны цэвэр усаар хангагдаж байна гэсэн ийм судалгаа байгаа. За энэ тоог бид нэр 2020-2024 онд Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрт бол 85% төргөх ийм одоо бодлого баримтлж байгаа. За саарал ус ашиглахтай холбоотойгоор бол ерөнхийдөө аж ахуй нэгж байгууллагууд дээр одоо цэвэрлэх байгууламжуудын 50-аас дээш хувь нь бол одоо бүрэн ажиллаж байгаа. За тодорхой 20-30% нь дутуу ажилладаг, хагас ажиллахгүй байгаа гэсэн ийм тоцоо судалгаа байдаг. Ер нь бол нэг 70 орчим хувь дээр нь энэ саарал усыг эрүүлэн ашиглах боломжтой байна гэсэн ийм судалгаа байгаа. За эрүүл ахуйн шаардлага хангасан усыг одоо ашиглах тал дээр мянганы сорилын сангаас бид нэр 260 орчим сая долларын өртөг бүхий ийм шин цэвэрлэх байгууламжийг 2020-с 2024 онд ашиглалтанд оруулахаар ингэж ажиллаж байгаа. За энэ төслийн ажлын одоо зураг төслийн ажил бол 92.5%-тай байгаа. За энэ 24 онд ашиглалтанд орвол Улаанбаатар хотын энэ цэвэр усны хангамжийн асуудлыг бас нэлээд цогцоор шийдэх ийм боломж бүрдэнэ гэж ингэж үзэж байна. Бат мягмар усны газрын дарга. Одон төвийн гишүүний асуултанд хариулъя. За мянганы сорилтын сангийн одоо хөрөнгөөр хоёр дахь компакт гэрээний хүрээнд Америк нэгдсэн улсаас 350 сая долларын бүтцтэй тусламж үзүүлж байгаа. Энэ үрэнд
гурван том төслийг хэрэгжүүлэхээр зорж байгаа. Нэгдүгээр нь Улаанбаатар хотын усан өмжийг газрын дор ус ашиглан нэмэгдүүлэх. Хоёрдугаар төв төрөлх байгууллаас гарсан бохир усыг гүн босруулж цэвэршүүлэн цэвэрлэж дулааны цахилгаан станцын хөргөлтөнд өг. Гуравдугаар усны уйн дэд усны засаглалыг бэхжүүлэх гэсэн юм ажлыг хийхээр төлөвлөж байгаа. Энэ бүрэнд хийсэн ажлууд бол одоо өнгөрсөн жилүүдэд Улаанбаатар хотын баруун хэсэг болох биокамд шувуун паприк орчим газрын дор усны эрүүл хайгуулах ажлыг хийж жилдээ 51 сая метр куб усны олборлох юм боломжтой хүсэл шийдсэн байгаа. Цаашдаа энэ ажил бол энэ оны 3 сарын 31-нд гэрээ одоо хэрэгжиж эхэлсэн. Тэгээд 26 оны 3 сарын 31-нд 5 жилийн хугацаанд хэрэгжнэ. За төв зөвлөх байгууламжийн хувьд бол хятадын хөнгөлтэй зээлэр одоо энэ төв зөвлөх байгууламжийг шинжилж байгаа. Энэ ажлын хүрээнд 250 мянган метр кубын багтаамжтай зөвлөх байгууламжийг барьж ашиглалтанд оруулна. Ингэснээр одоо хаягдл бохор усыг цэвэршүүлэх, цэвэрлэх 49-43 стандартын шаардлага хангасан ийм усыг цэвэрлэн гаргана. А энэ цэвэрлэн гаргасан уснаас одоо мянганыз сорилтын сангийн 2 дахь компакт хэрн 2 дахь объект болох ус гүн босруулах үйлчлэлийн хүрээнд усыг одоо гүн босруулж дулааны цахилгаан станцын 3 4 дахь цахилгаан станцын хөргөлтөнд ашиглана. Ингэснээр одоо хаягдл усыг цэвэрлэж эргүүлэн ашиглаж байгаа ажилд их том дэвшил гарна гэж үзэж байгаа. Одон төлөв тодруулах уу? За, салдынгийн одон төв яг шүү. За, ойлголоо. Энэ нэг асуултан дээр нэг тодорхой хариулт өгөөч. Одоо бид нар энэ ус бохирдуулагч их үсрүүдийг ер нь багасгаж чадж гинөө энэ дээр үр дүн байна уу гэж асуусан. Жишээ нь тэр ариутгал цэвэрлэгээний технологи нь одоо манай дээршилж гинөө гэсэн. Зүгээр одоо гол ус руугаа ингээд нэг цэвэрлсэн болоод хийгээд гинэ үү гэсэн энэ асуултыг хариулаад өгөхгүй. Эндрийн нэгдүгээр микрофондоо сорилж байгаа. Хэрлэн жим хэрлэн. Аа цаа уртсан сай за. 91. За ус бохирдуулсны төлбөрийн тухай хууль бол 2012 онд батлагдсан. За 2012 онд батлагдсан цагаас хойш 7 жилийн хугацаанд бол энэ бохирдуулсны төлбөрийг бол үндсэндээ авч чадаагүй, үндсэндээ энэ хууль бол хэрэгжээгүй. 2019 онд энэ ус бохирдуулсны төлбөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт орж, за энэ унд хүн амын унд ахуйд хэрэгжилж байгаа ус бохирдуулсны төлбөрийг иргэдээс авахгүй байх энэ зохицуултыг нэмж хийсэн. За 2019 оны шин зохицуултаар бол аж ахуй нэгж байгууллагуудын ус бохирдлын хэмжээг тогтоож төлбөр ноогдуулах ийм үндсэн одоо концепцээр энэ хууль өөрчлөгдсөн. За 2020 онд Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, усны агентлаг байгуулагдсанаар бол ус бохирдуулсны төлбөрийг тодорхой хэмжээнд бол усын төсөвт төлрүүлж эхэлсэн. 20 онд бол 83 сая төгрөг төлрүүлсэн бол 21 оны эхний нэгдүгээр улирлын байдлаар 256 сая төгрөгийг ус бохирдуулсны төлбөрт авч байгаа. За ус бохирдуулсны төлбөрийг тогтоохтой бол хэр хэмжээгээр бохирдуулснаар нь бага бохирдуулж байгаа бол бага хэмжээний ус бохирдлын түвшин өндөр бол тодорхой шатлалтаагаар энэ ус бохирдуулсны төлбөрийг бол тооцож авч байгаа. За энэ ус бохирдуулсан усыг хэр түвшинд одоо цэвэрлэж энэ аж ахуй нэгжүүдэд ямар шаардлага тавьж ажиллаж байгаа талаар усны газрын дарга мягмар дарга тодорхой хариулт өгнө. За мягмар дарга 92. Одоо гишүүний асуултанд хариулъя. За усыг хэрглэж байгаа болгон бол тодорхой хэмжээгээр бохирдуулж яадаг. Тухайлбал одоо хүн шүтээ угаах нүрээ уснаас тодорхой хэмжээгээр бохирдуулж яадаг. А тэгээд энэ утгаараа бол энэ хүн амын үн дохойд аюул бохир усыг цэвэршүүлж байгаа цэвэрлэх байгууламж, сургууль цэцэрлэг, эмнэлгийн одоо юм цэвэрлэх байгууламжууд тухайн одоо аюул бохир усаа 49-43 стандартын шаардлага хангалттай цэвэршүүлж байгаа төлбөрөөс чөлөөлж байгаа. Стандартын шаардлага хангахгүй бол нөхөн төлбөрийг ноогдуулж байгаа.
За ер нь бол ус богтуулагч их үсрэлтийн хувьд бол төв цэвэрлэх байгууламж өнөөдөр Улаанбаатар хотын хамгийн том бохирдуулагч болоод байгаа. Төв цэвэрлэх байгууламжаас гарсан аягдл бохир ус маань туул голын одоо усыг маш ихээр бохирдуулж байгаа. За улсын хэмжээнд байгаа нэг 120-д 20 гаруй цэвэрлэх байгууламжийн 47 нь бол ямар нэгэн хэмжээгээр бүрэн ажиллаж чадахгүй байгаа гэдгийг түрүүн сайд хэлсэн. Тэгэхээр энэ цэвэрлэх байгууламжуудын одоо үйл ажиллагааг сайжруулах шаардлагатай байна гэж үзэж байгаа. За уул уурхайн компаниудын хувьд бол тодорхой хэмжээгээр аягдл бохир усаа аяглалын сандаа төвлөрүүлж тунгаах болон янз бүрийн механик болон аргаар цэвэршүүлж эргүүлэн ашигладаг юм уу байгаа. За хоногт 50 м куб бүртлэх одоо бохир ус гаргаж байгаа аж ахуй нэгж байгууллагын хувьд сав газрын захиргаад хоногт 50 м кубээс их буюу аюултай бохирдуулах бодис гаргаж байгааг нь усны газраас дүнгэлтийнд гаргаж танилтаан ажиллаж байна. За Орхим гүшүүн Даш Тэмбэрлийн Бат Эрдэнэ Цахимаар. Дууг нэ гэрэ. Өнөө. Бая сонсож байна. Аа за. За та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан гэрч мэдчилж байна. Тэг өнөөдөр бол маш чухал одоо сэдвээр бид нар бас энэ мэдээлэл сонсож байна. Тэгэхээр Монгол улсын